Сайн байцгаана уу? Мянган бодлогын 1-р хэсгийн 70-р одлогоос эхлэх цөмөр бодъё. Өмнө нь бол 70-ыг бодоод дуусгасан байна тий. За одоо тэгвэл 71-ээс эхлэх цөмөр бодъё. За e bod x нь юу ах нь x нь хэрвээ тгээс 2-ын хооронд байх юм бол ингэж бодоорой гэж байна тий. Харин 2-оос 6-гийн хооронд байх юм бол ингэж бодоорой гэсэн юм функц байна шүү дээ. Энэ функцийн дүрийг олоорой гэж байна. За дүр гэдэг маань юу вэ гэвэл утга y-ийг хэлээд байна шүү дээ. За тэгэхээр тгээс 2-ын хооронд гэх юм бол одоо эндээс 2-ын хооронд байх юм бол y-ийг нь олоорой гэдэг чинь тийм ээ. За тэг дээр бол угаасаа ойлгомжтой яах нь x тэнцүү тэг үед гэхээр чинь энэ цэнхрээр бодох нь шүү. Тэг үед 2-ны 1-ийг хүрчгэн x-ийн квадрат буюу x чинь одоо тэг болцсон шүү дээ. Тэгэхээр энэ маань тэг байх нь. Тэ? За энийг мохочлаа. Энэ тэгийн квадрат буюу тэг байх нь. За захын цэг нь бол x тэнцүү хэд байх нь 2 дээр 2-ны 1 үржих нь яна уучлаарай. 2-ын квадрат буюу 2 гарах нь. За тэгэхээр энэ дээр хэд байх нь 2 гэдэг цаг гарах нь. За дараагийн цэг нь 2 дээр бас 2 гартаа уулзж чинь тий. Тэнгүүтээ явсаар агаад x тэнцүү хэд вэ? 6 дээр за энэ шараар бодно гэсэн үг шүү дээ. 2-ны 1-ийг үржих нь 6 нэмэх нь 1 гэхэр чи 3 4 бол дарах нь. Тэгэхээр энэ 6 дээр хэд вэ гэсэн үг вэ? 4 гэдэг цэг явах. За тэгэхээр y хариалагдах нь хэдээс орох нь? Тэг бол гарсан учраас тэг орохоос 4 орно гэсэн юм хариу. 4 бас гарсан учраас тий. За энэ маань манай 4 байх нэ. За 72-ыг бодъё. X y-ийн үржирийг олоорой гэж ийм тохиол. За шууд доош нь нэмчихэл та манайхаа амархан тий. За шууд доош нь нэмчвэл 2-ын ширхэг 5-ын x зэрэг. 3-ын y зэргүүд нь устчих чинь тий. Тэнцүү 30 50. За 2 туу алаа. Тэгэхээр 5-ын x зэрэг тэнцүү 25. Эндээс 5-ын x зэрэг тэнцүү 25 гэдэг чинь 5-ын 2 зэрэг буюу ийм болчихно. Тэгээ суурууд нь 5 гэх тэнцүү шүү. Тэгэхээр энэ хоёр тэнцүү байхын тулд зэргүүд нь тэнцүү гэдэгс x тэнцүү гэдэг 2 боллоо. За өгсөн тэгшдэгдээ шууд доош нь хасчих. Өөрөөр хэлбэл 5-ын x зэрэг дээр нэмэх нь 3-ын y зэрэг тэнцүү 28-аас 5-ын x зэрэг хасах нь 3-ын y зэрэг тэнцүү 22. Хаслаа. 5-ын x зэргүүд нь хасгаар устчихна. Энд бол хасгасхыг нэмэх гэхээр 2 ширхэг 3-ын y зэрэг тэнцүү 6 юу. За 2-2 туу очие. 3-ын y зэрэг тэнцүү 3 буюу эндээс y тэнцүү хэд байх нь 1 байх нэ. За ингээд одоо манай олгсон хариу маань болохоор x y-ийн үржирийг олоорой гэсэн. X маань 2, y маань 1 юм чинь үржир нь 2 байх нэ. За ингээд 2 гарлаа. За 73 дугаар бодлогыг бодъё. За энэ язгууртай илэрхийллийг хэлбэрчлаарай. Гэхдээ энд юу байх нь вэ? А нь B-гээс их, B нь тгээс ирсэхтэй. Тэгэхээр өндөөс ойрхон бол А, B хоёулаа тгээс ихтэй байна гэж ойлгох нь тий. За энд нэг хаалт байхгүй шүү дээ тий. Энийг зурчих. За язгууртай илэрхийллийг харангууд язгуур дор B үржих нь за хаалтаа нэнгүүт одоо юм байгаа байхгүй. Энэ язгуур дор А-гаас хасах нь нэмэх нь язгуур дор А-гаас хасах нь язгуур дор B А-гаас хасах нь B гэдэг ийм 7 том байгаа байхгүй. А дээр нэмэх нь B, А-гаас хасах нь B. Энэ чинь квадратын томьёо ясаар бол язгуурын дор А-гийн яах нь квадратаас хасах нь язгуурын дор А-гаас хасах нь B-гийн квадрат болтойх нь. За эндээс язгуур квадрат 2 устгахаараа юу болдгоо бах нь? Модуль таардаг. Тэгэхээр модуль дотор А хасах нь модуль дотор А-гаас хасах нь B гарах нь. За юм болоо. Гэтэл А, B хоёулаа тгээс ихтэй гэсэн. Тэгэхээр юу байх вэ гэвэл язгуурын дор B үржих нь А болчихно. Энэ язгуур дор модулоос А маа шууд гарчна. Дахиад энэ модуль дотор А-гаас хасах нь B гэж байна. А чинь B-гээс их үе тэнцүү тоо юм чи энэ бол ямарсан тгээс их үе тэнцүү тоо байж болох юм. Тийм учраас шууд модулоос А-гаас хасах нь B гэж үлдэх. Гэхдээ урдаа хасах тэмдэгтэй учраас шууд хаалтаа задлансангүй шүү. За тэгэхээр юу бол таах вэ? B за А-гаас хасах нь за хаалтаа задлаа хасахын нэмэх B. Тэгвэл А-нууд нь хоорондоо чинь хураагдангууд язгуур дор B-гийн квадрат болно. За энэ маань бас модулата язгуур дор B буюу B чинь тгээс их үе тэнцүү тоо юм чинь язгуураас шууд чөлөөлөд
b болох нэ. За тэгэхээр энэ илэрхийллийн утга нь b гарч байна. За 74 дугаар бодлого харъя. Энэ шулуунтай перпендикуляр бөгөөд координатын дээрсэн шулууныг олоорой. За тэгэхээр шулууны маань налалт гэдэг нь юу хэлж байгаа бол энэ x-ийн өмнөх коэффициент буюу энэ хоёрын тог хэлж байна. За тэгэхээр хоёр шулуун хоорондоо перпендикуляр байхын тулд за одоо шинэ шулууныгаа k1 x дээр нэмэх нь b-ний хэлбэртэй өччихээ л да. Тэгвэл хоёр шулуун перпендикуляр байхын тулд налалтуудынх нь үржүүр хасах нэгтэй тэнцүү байдаг тий. За өөрөөр хэлбэл манай k маань дөнгөс 2 гээ голцсон шүү дээ. 2-ыг үржих нь k1 нь тэнцүү хасах нэг буюу эндээс k1 маань хасах 2-ыг гаргах. За тэгэхээр манай шулууны тэгштэл юу болчих вэ гэвэл k1-ыг одоо орлуулчих нь шүү дээ эндээ. Тэгэхээр y тэнцүү хэд болох вэ? Хасах 2-1-ийн x дээр нэмэх нь b. За гэтэл энэ маань өөрөө координатын ихийг дайрсан гэсэн. Координатын их гэдэг маань ямар зэгийг хэлдэг вэ гэх юм бол нөгөө x нь тэгвэл y нь тэг зэгээ дайрдаг. Тэгэхээр энийг орлуулчих. Тэгэхээр тэг тэнцүү тэг дээр нэмэх нь b буюу эндээс b нь хэд болчих? Тэг болчих. Тэгэхээр манай шулууны маань тэгштгэл ямар хэлбэртэй болох вэ? Y тэнцүү хасах 2-1 x гэсэн шулуун гарах нэ. За энийг жоохон доошлуулчих тийм үү? За ингэж. За одоо дараагийн бодлогыг харъя. 75 дугаар бодлого. За x нь 45-аас бага тгээс их градус бол синус x гэсэн. За ойлгомжтой юм биш үү? Хамгийн амарх нь юу байхаа? За хамгийн амарх нь юу ч? Нэг юу графикаар нүцчих. За x игрэ тийм ээ. За синусын график маань бол тэг дээр тэг пик хуваах нь 2 дээр хэдүү 1 байдаг. P дээр яах нь тэг байдаг. За ийм график байна гэсэн. Ийм график. Энэ бол синусын график байна. Синус. Харин косинусын график чинь болохоор тэг дээр 1, пик хуваах нь 2 дээр 0-даг. P дээр хасах 1 байдаг. Ийм график байна. Энэ косинусын график. За энэ хоёр яг хэдий тогтолцдог вэ гэх юм бол энэ огтлын цэг нь пик хуваах нь 4 буюу 45 градусаар огтолдог. За тэгэхээр 0-с 45 градусын хооронд ингээ харах юм бол яг эндээс ингээ харах юм бол ойлгомжтой аль нь их вэ? Улаан нь их байгаа ч тийм. Тэгэхээр эндээс улаан нь их вэ чинь косинус нь их вэ гэсэн үг тийм. Тэгэхээр синус x нь косинус x-ээс бага байх нэ. 45 градус нь орохгүй юм чинь бага эрс бага байх нь шүү дээ. Хэрвээ орж исэн бол бага юу тэнцүү байх вэ тийм. За 76 дугаар бодлогыг харъя. А нь 4 1 6 2 гэсэн матрицыг А-гийн уруу матрицыг 4-өөр үржүүлээд А-г нэмэрэй гэж чинь тий. За тэгэхээр эхлээ уруу матрицаа олъё. А-гийн уруу матрицыг олохдоо яаж олдог вэ гэх юм бол А-гийн тодорхойлогч нэгийг А-гийн тодорхойлогч хуваангуудаа байруудын солидог. Гол дигналийн элементийн байр одоо 4 2-ын байрыг солиод 4 2 гээд үлдсэн элементийнх нь өмнө хасах тавьдаг тийм ээ. За ийм томьёогоор бодчих. За тэгэхээр одоо цөмөрөө А-гийнхаа тодорхойлогчоо олъё. А-гийн тодорхойлогч маань гол дигналийн элемент буюу 4-ийг 2-оор үржүүлээд хасах нь нөгөө дигнал буюу 3 6-ыг 1-ээр үржүүлнэ. Тэгэхээр 8-аас 6 хасахаар хэд вэ? 2 үү. За тэгвэл А-гийн уруу матриц маань юу болчих вэ? 1-ийг хуваах нь 2, үржих нь 2 хасах 1 6 4 буюу за бүгдийг 2 хуваачи. 1 хасах 0.5 хасах 3 2 гэсэн. За ингээ А-гийн уруу матриц олчлаа. За одоо цөмөрөө бодлогоо бодъё. 4-өөр А-гийн уруу матрицаа үржүүлээд А матрицаа нэмээрэй гэсэн. За тэгвэл А-гийн уруу матриц одоо бид нар энд болчлоо ш. 4-өөр үржүүлээ. Тэгэхээр бүгдийн элемент толгойноо 4-өөр үржүүлчих. Тэгэхээр 4 хасах 2 хасах 12 8 уу. За энэ дээр А матрицаа нэмээрэй гэсэн. А матриц чи хэд вэ? 4 1 6 2 уу. За нэмчи. За нэмэхээр хэд болох вэ? 8 хасах 1 хасах 6 10. За ийм хариу гарч ирж байна. За тэгэхээр яана. Баллаа ичлээ шүү дээ. За энд байна. Ингээд ийм хариу гарах нэ. За 77 дугаар бодлого харъя. За x куб дээр нэмэх нь mx квадрат хасах нь x нэмэх нь 2 олон гишүүнтийн язгуур нь x1 нь 2 x2 3 бол энэ 3-ын нийлбэрийг олоорой гэж байна. За эхлээд язгуур нь нэг язгуур нь
2 гэдгийг орлуулъя. Ер нь язгуур гэж юу хэлдэг вэ? X-ийн оронд уг тоог орлуулаад тавихад уг олон гишүүнт нь тэгтээ тэнцүү байхыг уг тоог олон гишүүнтийн язгуур гэж нэрлэнэ. За тэгэхээр ингээд X-ийн оронд тэгтээ тэнцүүлж байна шүү дээ. За эндээс ойлгомжтой энэ хоёрууд нь хоорондоо хураагдчихж байна. Тэгвэл 2-ын көвчид 8 дээр нэмэх нь 4m нь тэнцүү тэг буюу эндээс 4m нь тэнцүү хэдүү хасах 2 болох нэ. За ингээд 4m нь хасах 2. Үгүйшээ m нь хасах 2 болчихлоо. Тэгвэл манай олон гишүүнд ямар хэлбэртэй болчихвол e под x тэнцүү x куб дээр нэмэх нь m чи оронд хасах 2 болсон шүү дээ. Тэрийг бичихгүй. X кубээс хасах нь 2x квадрат хасах нь x хасах нь нэмэх нь 2 боллоо. За одоо тэгэхээр Веттийн теорем гэж үтсэн тийм. Веттийн теорем бол олон гишүүнтийн хувьд хідэн зэрэгтээр яах нь биелэн тийм хідэн зэрэгсэн. Одоо өөрөөр хэлбэл x1 дээр x2-ыг нэмээд x3-ыг нэмэхэд ахмад гишүүний өмнөх дараачийн өмнөх коэффициентийн эсрэг тэмдэгтэй гэхээр хасах 2-ын өмнө хасах тавиад ахмад гишүүний өмнөх коэффициентэд хуваадаг. Өөрөөр хэлбэл энэ хасах 2-ыг ахмад гишүүний өмнөх коэффициент 1-д яана гэсэн хуваах нь шүү дээ. За тэгэхээр эндээс манай хариу маань x1 дээр нэмэх нь x2 нэмэх нь x3 чинь юутай тэнцүү байх нь 2-той тэнцүү байх нь шүү дээ. За ингээ 2 гарчлаа. За 78 дугаар бодлыг харъя. За интеграл тгээс 3-ын хооронд e под x dx нь 5 бол энийг болоорой гэж. За тэгэхээр нийлбэр ялгуурын интегралыг бодоход тус үрээс нь интеграл авдаг. За тэгэхээр болох интеграл 3-аас тгээс 3-ын хооронд e под x dx дээр нэмэх нь за тус үрийн интеграл болж шít. Интеграл тгээс 3 2x дээр нэмэх нь 3 тусад нь авчих. Ингээд dx гэхэд 2 салгачих. За тэгвэл эхний энэ нь бол ойлгомжтой хэд байх нь вэ? Энд өгснөөр 5-таа тэнцүү байх нь шүү дээ. Тэгэхээр 5 дээр нэмэх нь за дараагийн 2x-ийн интеграл чинь x квадрат нэмэх нь 3x-ийн 3-ын интеграл 3x. За энэ маань хил нь хэдүү? 0-с 3-ын хооронд байх нь. За ингээ үзчихэнгүүт юу болох вэ? 5 дээр нэмэх нь x-ийн квадрат 3 3-ын квадрат гэхээр дээд төлөө орлуулахаар 9 дээр нэмэх нь 9 хасах нь доод төлөө ороход тэг болчих нь шүү дээ. Тэгэхээр юу бол таарна? 18 дээр 5 23. За тэгэхээр хариу маань 23 гарлаа. За 79 дугаар бодлогыг харъя зүмрээ. AD BC суурьтай ABC тарпицын гэж байна. AB орон бисүдрээсээ огтлцлыг К гэж байна. За тэгэхээр тарпиц зурх юм зүмрээ. За ямар нэгэн онцгой нөхц өгөөгүй ч зүгээр 2 үрд хажууд атлуу тарпиц зурчих. За тарпицын оройг тэмдэглэчихье. А Б С Д. Тэгэхээр AD BC гэсэн. BC-ийн баг суурь, AD-ийн их суурь гэдэг тэмдэглэчихье тий. За тэгэнгүүт А оройгоос гарсан бисэдрис гэж байна. За тэгэхээр А оройгоос гарсан бисэдрис гэхээр за энэ арай худлаа. За яах юм гэж. За бисэдрис дахиад Б оройгоос гарсан бисэдрис. За энэ ч мохон өнцгөн чинь яах ингэж зурчих. За Б оройгоос гарсан бисэдрис. За тэгсэн чи яасан гэлээ? Огтлцлын К. Энэ хоёр нэг газар огтлцсон юм. За энд К гэж тэмдэглэчихье. За тэгвэл А, Б, К гурвалжныг багтаасан тойргийн радиус нь 3. Энэ гурвалжнаа багтаасан тойргийн радиус нь 3 өгсөн юм. За ингээд ийм гурвалжин багтаах тойрог зурх юм шүү дээ. Энийн радиус нь 3 юм байна. R нь 3. За бол AB талын уртыг болоорой. AB тал гэж байна. B нь харагдахыг чинь. За энд ингээд тодруулчих. За тэгвэл нэг ийм чанар ашиглах үзье. За энийг альфа гэж. Тэгвэл нийтдээ 2 альфа болно гэсэн үг шүү дээ. А орой өнцөг маань 2 альфа гэж үзчих. Энийг бета гэж. Өөрөөр хэлбэл B орой өнцгийг 2 бета гэж. За тэгэнгүүт энэ нөгөө нэг дээд цууд цуур чинь параллел юм чинь параллел шулуунаар параллел шулууныг 3 дахь шулуунаар огтлохыг чинь хоригдсон өнцгөө тэнцүү буюу одоо нөгөө нэг үүсэж байгаа хоёр хамар өнцг нь болчихно гэсэн үг байхгүй юу. Тэгэхээр энэ маань 180 градус болчих гэсэн. Өөрөөр хэлбэл А орой дээр А өнцөг дээр Б өнцгийг нэмэхэд 180 таах нь тэнцүү байх хэрэгтэй.
Тэгэхээр манай А, Б чинь 2 альфа юм чи 2 альфа дээр 2 бетээр нэмэхэд 180 градус гарна гэдэг чинь 2 туваахаар альфа дээр нэмэх нь бетта маань хэдэн градус гэсэн. 90 градус гэсэн. Тэгэхээр энэ нөгөө А, Б, К гэдэг гурвалжны чинь үлдсэн ганц энэ үнцг нь 90 градус байхаас үргэлжлэн байхгүй болчихно. Нөгөө альфа, бетагийн нийлбэр нь 90 градус юм чи. За тэгэхээр тэгшүнцөт гурвалж нь тойрогт багтах юм бол гифтнууц нь заавал тойргийн диаметр байна гэж ирдэг. Тэгэхээр одоо энэ тойргийн маань төв нь энэ гифтнууц дээр байх нь. Тэгэхээр тойргийн радиус нь хэд өгчлээ бид нарт? 3 өгсөн шүү дээ. Энч 3, энч 3 өгсөн. Тэгэхээр А, Б тал маань 2 радиустай тэнцүү буюу 2-ыг хүрч хүн 3 буюу 6 байх нь. За тэгэхээр манай хариу 6 байх нэ. За 80 дугаар бодлого бодъё цөмөрөө. Зураг дээр e-pod x функцийн уламжлал нь болох e-pod иштрик функцийн уламжлал нь хасгаа 2-оос 3.5 завсардаг. Энэ маань манай e-pod x-ийн уламжлал биш, e-pod иштрикийн уламжлалын график юм биш үү? Уламжлалын график. За тэгвэл энэ завсарт энэ функцийн хамгийн бага утгаа хаана авах вэ гэсэн юм. За тэгэхээр энэ их амархан манайхаараа ингээд доогор нь доор нь ингээд зурчие. За энэ бол уламжлалын графикийг жоохон арай өөр хялбараар харагдах юм. За уламжлал нь яг 3 гэдэг тоон дээр тэг утга авч байна тий. Харин 3-аас бага утган дээр дандаа OX тэнхлэгийн хаана барьдаг вэ? Ингээд зураг авах юм бол энд доор барьдаг байгаа байхгүй. Тэгэхээр ямар тэмдэгтэй гэсэн уламжлалын тэмдэг нь хасах байна гэсэн. Хасах. Харин 3-аас дээш болохоор 3.5-ийн хооронд болохоор энэ ямар тэмдэгтэй. Дандаа OX тэнхлэгийн хаана барилж дээр нь барилж байна. Тэгэхээр энэ тохиолдолд нэмэх тэмдэгтэй гэсэн үг байна шүү дээ. За тэгэхээр уламжлалын тэмдэг нь хасах байна гэдэг чинь уг функц буурдаг. Харин уламжлалын тэмдэг нэмэх байна гэж уг функц өсдөгөө. За тэгвэл энэ буураад өсөж байгаа юм чинь 3 гэдэг маань минимум утга болох нь. Минимум утга. За тэгэхээр манай бол функцийн хамгийн бага утга авах вэ? Ямар утга нэг чинь. Тэгэхээр ойлгомжтой x тэнцүү хэд байх нь? 3 гэдэг нь хамгийн бага утга авах нэ. За дараагийн удаа цөмөрөө 80-аас үргэлжлүүлээд бодъё. Түр баяртай.